чи сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн амралтанд айлтгая. Та маск авч. За, нийслэлийн төв захааны байр руу явж гээ. Тэ явж байгаа шалтгаан бол машингийн. Яг тэгэхээр өчтөр нийслэлийн засаг даргаын томгийн газраас над руу утас өгөхөд өнөөдөр ганхуй хаа яг нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумын газар ажиллаа авснаас хойш 100 өдөр тохиож байгаа маа. Тэгээд энэ хүрээнд таныг ярьцлага аваач гэсэн сайхан хүсэлтийг тавьсан. Миний хувьд бол одоо энэ бол нэр төрийн асуудал гэж өөртөө бодож байгаа. Уулзаагүй их утсан юм байна. Зөвхөн яг засаг дарга болохт нь одоо харин ингээд нэг уулзах юм завшаа гарч ах шиг байна. За тэгээд үүлэ машина байрлуулчаад уулзах. Аа за, за энэ ч нэг байгууллага болгоны өмнө халуун ангил хэмжилдэг дөө. Халуун. 36 эми халуунтай. Аа за самбано. За гэлээ. За ийш самбано. За самбано. Сарам энэ уулцаг утсан байх шүү. Ой харин тий. Зөндөө. За ингэж болохгүй. За. За өрсөл баярлаа. За өрсөлдсэн бас баярлаа. Чамагч одоо их хурлын гэж шүү. Сай дарга багч нь олцог. Одоо ингэ нийслэлийн засаг дарга болох ч олцдог юм биш үү? Амралтын өдөр өрсөн учраас ягтай костюмс ч өмссөнгүй шүү. Тэгвэл шүү. Ингийн шүү. Джинс тэгэл. Гэтэ ганц хоёр костюмч бий л дээ. Бас энэ нөгөө алдартай халахч мөн үү? Чиний өрөөнд байдаг юм шүү. Би тэгэл хүчээд ирсэн юм шүү. Үтэн дээрээ. Тийм үү? Тэгээ шийдтийн өрөн нь бас зөв шийдсэн шүү. Яг би сая орж ирэхэд нөгөө. Гүү эн чи хараа би сая бас чамаг урж байгаа юм чи яаж бас сэгсээд орж ирэхгүйгээд туяаг салуун дээр очиод үсээс суллаа. Тий. Яг юм хаалга шүү дээ. Харин тий. Халуун аа чи хаасааг болсон. Ийм л юм байна шүү дээ. Энгийн байгаа шүү. Энгийн ингээ тий. Зөө зөө зөө. Чи дэ хариу мариу өгч илтэй. Нөгөө 16 он төлөөлөгчөөс болжтойс хойш төр захааныхаа байгуулалтад орж ирэхгүй юм байна шүү. 4 5 жил болох гэж шүү дээ. Араа 5 жил болох гэж байна шүү дээ. Тий. Ер нь бол ялангуяа ковидын үед энэ эдийн засаг хөндөрч байгаа хотын ажил амьдралтай холбоотой талаас нь өөртөө ч бас өглөж ялангуяа төлөөлөгч хүснээ хөвд ер нь хоттой холбоотой хийж хэрэгжүүлэх ажлуудын талаар бас нэг хэдэн санал бодол солилцсон гэсэн юм одоо зүйлээр өөрөө 3 дахь төвөр байгаа юм байна. Тэр хоочин зүйл байгаа юм. Дагнац нь орохороо нэг өрөө мөрөөгөө солилцдог шүү дээ. Зүгээр үү? Зүгээр шүү. За за. Өнөөдөр тэгээд нөгөө засаг даргаын ажлын авсан сош 100 өдөр чинь биш үү? Тохож байгаа юм байна. Тэгж би олж надад хамгийн газар зүгээр тайлбарласан. Энэ хүрээнд ингээд дуудсан гэж ойлгож байна. 100 ангийн хүрээнд юу хийж хэрэгжүүлэхээр одоо бэлдэж танилцуулах гэж байгаа талаар санал бодол солилцох байна. За ирсэн баярлалаа. За ирсэн баярлалаа. За тэгэхээр ямар ч байсан одоо хоорондын зай одоо бас 2 м 1 м 50 одоо хооронд бас байна. Хэдүүлээ бас дүрм журмаа бас мөрдөх ёстой гэж бодлоо. Тэгээ маск авчихла. Тийм энэ. Тэгвэл одоо энэ ярьж байгаа юм чинь бас хүмүүст ойлгомжгүй тэгээд пүм пүм гэдэг юм байна. Тэрс нэг амны хайрц гэдэг тайг болох гэдэг байхгүй. За. Одоо ингээд дэлхийн нийтдээ энэ Монголын хөгжил байдлыг харьцуулахад манай төр засаг тэр дундаа манай эрүүл мэндийн байгууллагын онцгой комисс нийслэл бас харьцангуй их дажгүй бий ажиллаж байгаа болов уу гэж өөртөө харж байгаа. Статистикийн тоо харахад тийм байна шүү. Гэтэ мэдээж одоо зовлон цагаан зөндөө байлгүй л яах вэ? Зүгээр чиний одоо хэлж байгаа зүйлийг энэ төр сонсоод эрүүл мэндийн амнаас эсвэл онцгой байдлын комиссаас хэлж байгаа зүйлүүд нь хоорондоо ингээд зөрчилтэй байгаа шүү. Нөгөөдөө зайлуулахор хаачих гэдэг чинь тийм тэгтийж нэг одоо хэм одоо хэмж авнаа гэдэг. А чиний хувьд бол яг нийслэлийн засаг даргаын хувьд бол мэдээж ард иргэдийнхээ тэр дундаа нийслэлчүүдийнхээ бизнес одоо амьдралын нэг зэрэг бодоод аль болох хаахгүй ингээд та хэдийн хооронд юм зөрчлүүд бас байдгүй юм уу? Зөрчил бол зөрчил их гарна шүү дээ. За. Зөрчил их гарна. Аа салбар бол салбарын сайд бол салбарынхаа асуудлыг л боддог. Хотын дарга бол нийслэлийн иргэдийг боддог. Нийслэлийн иргэдийнхээ ажил амьдралыг одоо бодож бизнес үйл ажиллагаан дээр нь тэр халдвар хамгийн дэглэмээ сахиад а бизнес үйл ажиллагаа нь одоо нэгсэн до нөгөө үйл ажиллагаагаа цаг тахалтай одоо зэрэгцүүлээд тэр одоо нөгөө халдварын хамгааллын дэглэмээ барьвал үйл ажиллагааг нь явуулах. Чиний бодлол тийм юм биш үү? Засаг даргын бодол бол энэ тийм ээ. Дэлхийн нийтийн одоо жишээ Европод жишээлбэл аль болох бизнесийг хөнгөхгүй ингээд хамгаалтынхаа журмыг одоо сайжруулад ингээд явуу гэдэг шүү дээ. Чиний бодлол тийм байна гэж байна. Яг тийм байна. Илүү либерал багс тоо. Тийм байна. Либерал багс тоо. Анаач юм бол миний хувьд маш зүг гэж одоо харж байгаа.
Дараагийн нэг асуулт бол за мэдээж энэ цар тахлыг хөмхийн тулд одоо вакцин хамгийн чухал байна. Дэлхийн нийтэд бол нэлээд олон вакцинд орчлаа. Зорсин, Спутник, AstraZeneca гэдэг одоо Европын вакцин гэдэг юм уу тий. За мэдээж энэ вакцинжуулах энэ хөтөлбөр бол засгийн газрын ажил баг. Гэхдээ яг нийслэлийн засаг даргаын хувьд бол мэдээлэлтэй ойрхон байдаг хувьд бол хизээнээс нь вакцин эхлэх гэж байна. За миний дараагийн нэг сонссон зүйл одоо цагаан сарын баяр маа одоо сар шинийн баяр маань ойртож байна. Энэгээр ахаад хөл хорио тогтоох ч байгаа гэсэн юм сураг сонсогдож байна. Вакцины хувьд бол ер нь 4-5 вакцина байгаа шүү дээ. Шүрхэгцэн. Тэг. Ер нь бол улсын одоо онцгой комисс ерөнхий сайдын хүрээнд бол нэлээд бас нууцлал өндөртөөр бас эргэж байгаа асуудал. Гэхдээ вакцин бол миний бодож байгаагаар цагаан сарын өмнө ороод ирчих болов уу гэсэн тийм төсөөлөл мэдээлэлтэй байна. Хэлж дүү. Тэр хурдан уу? Тэгэхээр 10 онгийнхын дараа гэсэн үг шүү. Тийм. Тэгээ Улаанбаатар хотынхаа иргэдийг одоо бид нэхний хэлжинд нөгөө өндөр настай иргэдэд оруулах эрсдлийн бүлэгтэй байгаа. Тэр одоо мэрэгжлийн хяналт онцгой байдал цагдаа одоо эмнэлгийн байгууллагын энэ ажилтнуудаа одоо вакцин хамруулах гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаа. Аа тэгээ ер нь хотод бол ер нь вакцинжуулалтын ажлыг хийхт бол дэд үтсэн байгаа. Илүү одоо хурдан одоо илүү амжилттай одоо хурдтай явах хан байгууллага. Зөвхөн хөдөө орон нутгийг бол одоо би хэлж мэдэхгүй. Цагаан сар чи одоо жинхэнэ айл хотл найз нөхөд хөгшөд хөвөөдүүдэрээ орчлоо одоо бас нэг Монгол улсын хэмжээнд болдог том баяр шүү дээ. Энэ бол үндэсний хэмжээний өв солиод дэдэлж байгаа. Буруу тарга байхгүй. А гэхдээ хамгийн их халдвар одоо тархах өндөр маш өндөр өрсөлдөө гэж бол одоо ер нь онцгой хүмүүсийн одоо гүшүүдээ үзээд байгаа. Тэгэхээр харин зөв хугацаагийн харин яаж маш цааш зөв ойж зохицуулахгүй гэдгээ бас бид нар ярилцах байх гэж бодож байна. Ярилцах байх. Гэхдээ ер нь толгох уу, эсвэл жоохон наанах уу гэдгийг онцгой хүмүүсийн дарга та ярилцаж байгаа. Ер нь хөлөөрөө тогтоох нь тогтоож таар. Яг энэ дээр зүгээр яг миний найз нөхдийн хүрээнд шүү. Манай нийслэлчүүд иргэдийн хувьд бол их зүв хүлээж авч байгаа хэрэг шүү. Ер нь бол энэ их яг зөв шүү. Яг цаад ялангуяа цагаан сарын үеэр чинь одоо айл хэсэг чинь тамгуй хэсчдэг шүү дээ. Тэгэхээр би юунийг үнсэл одоо зоолол. Жинхэнэ юм шүү дээ. За өнөөдөр бол чиний яг 100 хоног тийм үү? Аа хоёрын цаг бага байгаа учраас 100 хоногт ямар ажил хийвэ гэдэг нь тавчхан хуйлаа ярил. За 100 хоног гэхээс илүүдгээр эхлээл шууд ковид. Ковид ба буюу цар тахал буюу эдийн засгийн нийгмийн асуудал гэсэн ийм байдлаар л ер нь би зургаа бол харж байгаа. Ковид бол цаашаа вакцины орж ирсэн ч гэсэн энэ үед үргэлжлээ л юм. Маг жилийн дараа бид нар нөхцөл байдлыг ямар болохыг хэлж мэдэхгүй. Жилийн дараа нийгмийн эдийн засгийн нөхцөл байдал одоо хэрхэн сайжрах гэдэг нь одоо бидний явах бодлогоос шалтгаалх юм. Тэр бол бидний баримжаатаа тоо. Бидний хийх ёстой тооцоолох ёстой ажлууд. А ковидыг бид нар бол одоо чухам одоо ямар байдлаар яаж явах вэ бол өөртөө хэлж мэдэхгүй. А тэгтээ хамгаална. Хамгаалахын тулд вакцин хэрэгтэй. Тэгээ энэтэй уялдтуулаад ер нь тэр эдийн засг гэхээс илүүтэйгээр ер нь бол нийслэлийн төсөв бол хүнд байгаа төр хэлсэн. Төсвийн орлого бол 108 орчим хувиар төлөвлөх орлого бол тасарч байгаа. Энэ юутай холбоотой юм гэхээр нөгөө хүн амын орлогын албан татвар бол нийслэлийн татварын одоо гол баац сур таавал мэдж байгаа. Тэгэхээр иргэд аж ахуйн нэгжүүдэл бид нар ажилтаа байлгах, тэднийг одоо сорлоготой байлгах, тэдний ажлыг дэмжиж байж цаашдаа нэрслэлийн одоо энэ орлогын төвлөрүүлэх одоо баац сурвал нэмэгдэнэ. За нэг хоёрдугаар тэгвэл хамгийн чухал зүйл бол ер нь Улаанбаатар хотын одоо шинэ хөгжлийн гарам дээр ирч үү ямар шинэчлэл реформ хийх гэж байгаа юм гэл хүмүүс бол харж иж мэдэх байх. За би бодохдоо бол энэ чинь хууль ирэх зү. За эдийн засаг санхүү мөнгөний шинтэхлийн бодлого бол зайлшгүй одоо уйлдаж орж ирж ийж өнгөрсөн 30 жил хот одоо шинэ ямар байдлаар явж ирв. Ирээдүйн 30 жил бид ямар байдлаар хөгжихөө гэдэг ийм дүр зургийг л харж урагшлах хэрэгтэй гэж бодож байгаа. Энийн тулд одоо энэ суурийн зүйл өвсөх хэрэгтэй. Энэ бол нэгжийн хууль, нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль, бусад дагалт хуулиуд орж ирнэ. Тэгээд сая бид нэр 9 сарын 10 сарын сүүлээр хэлжих асуудалд оруулаад 12 сарын 31-нд нэгжийн хууль батлаа гаргацсан. Нэгжийн хуулийн дээр нэг үндсэн хууль чинь 20 оны 5 сарын 25-нд хүчин төгөлдөр мөрдөгдөж икснээс хойш хамгийн том одоо бас дараагийн зохицуулалтын хууль нэгжийн хууль. Нэгжийн хуулийн эсийн 2 дээр бид нар Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн үндсийг тусгайлсан одоо хуулиар тогтооно гэдээ оруулсан. За энэ юу гэсэн үг вэ? Нөгөө нийслэлийн эрх зүйн байлын тухай хуулиа залгаж байгаа. За нэгжийн хуулийн дээр нэг гурван дэвшилтэй зүйлийг үл авьд ирсэн. Үе үеийн засаг дарга нарын энэ бол хүсэл байсан, бодлого байсан, бодол нь байсан. Нэгдүгээрт бид нар аж ахуйн нэгжийн орлогын албан татварын 40% орон нутгад бүлтгэхэр. За энэ ойролцоогоор би бодоход бол 800-аас нийслэлийн орон нутгад 40% нь бүлтгэх. Аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хэзээ багтсан юм бэ? Сая 12 сарын 31-нд. Гэхдээ нийслэлчүүд наадах чинь мэдчихэе юм. Ер нь л баг мэдээг өгөх. Гэхдээ иймэрхүү юмд бол та нар сурчлах хэрэгтэй. Наачудаа тэгээ би одоо нэг төлөөлөгч байсны үед бол мэдчихсэн чинь нийслэлийн үе үеийн засаг дарга нарын хамгийн мөрөөдөж исэн асуудал.
Тэгээд зүгээр жоох юм шиг эн чинь бол нийслэлийн ажил яагаад явагдгүй байсан гэхээр өрсөлдөх хөрөнгө мөнгөтэй холбоотой байсан байна. Яг үнэ. 40% нь нийслэл үлдэхээр болж байгаа юм. Хэдэн оноос гэнэ? 22 оны 1 сарын 1-ээс өчн төгөлдөр мөрдөгдөн. Оо, за. Тэгэхээр бид нар энэний бэлтгэл ажлыг хангах хэрэгтэй байна. За. 40% гэдэг бол ойролцоогоор бий бодоход бол нэг 800-аас 900 тэрбум орчин байх болов уу гэсэн төсөөлөлтөй байж байгаа. Тооцоолт өрсөн тооцоо. За. Дараагийн нэг одоо орсон ажил бол энэ нийслэл Улаанбаатар хот өөрөө үнд цаас гаргах. Дараагийнх нь болохоор нийслэл Улаанбаатар хот өөрөө бонд гарах эрх чинь Батуур дарга үед бас яригдчихад шийдэгдэг үйл үү? Чадаагүй. Чадаагүй юм чи одоо ингэ шийдэж байгаа юм уу? Чадаагүй. Батуур даргын үед чадаагүй байсан, Батуур даргын үед чадаагүй, Амарсайхан даргын үед ч нэг хийж амжаагүй. Аа, сая энэ хуулинд орж өгч байгаа. Ер нь нийслэл хэрэгцээ бүрэн сая 100 оны дотор ийм том хоёр өөрчлөлт хийчихэж байгаа юм биш үү? Тэгсэн. Наад чи танаа одоо нийслэл одоо энэ сурчлагын аль PR гэж одоо газар байна уу? Наад чи айгуу чухал. Одоо л бүрэлдэж шүү дээ. Одоо л бүрэлдэж шүү дээ. Одоо л нөгөө хэвлэл мэдээлэлээр бага бүрдүүлээд ингэж орж байгаа. За энэ нөгөө нэгжийн хувьд оруулахад саяны миний оруулсан асуудлууд байхгүй ш. Байхгүй ш. Тэгээд ер нь бол саналаа оруулаад баг энэ нэгжийн хувьн дээр бидний одоо оруулсан саналын баг 80% нь орсон. Тэгэхээр энэ өөрөө суур одоо жишээ нь суурийг бүрдүүлэх санхүү мөний бодлогын одоо реформ буюу гол одоо заалт бол энд орж ирж байгаа юм аа. Араас нь концесс хийнэ. Концесс ч одоо тэгэл янз бүрийн байдлаар одоо хүмүүс ярьдаг буруу зөв буруу зөв. Концесс хийхээс ямар шарга байхгүй. ППП. Тэ. Тэгэхээр концесс яга явдггүй шалтгаан нь болохоор хуулинд заасан нэг 3 4 одоо тийм заалтууд байдیں۔ Энийн сангийн яамдар очихлоор банк гасдаг. Хөнгөлөлтүүд, чөлөөлтүүд орж иж байгаа өөрийнхөө хөрөнгө мөнгөөр юм хийж байгаа улсууд тодорхой хэмжээний санхүүгийн дэмжлэг, юуны татварын дэмжлэг, татварын зохицуултууд байдаг. Тэрийн сангийн яамдар хагаачдаг. Тэгэл нэг сонирхол нь одоо буурд юм уу? Концесс ажил одоо зогсдог. Наад чинь бол үнэхээр том ажил. Наад чинь маш сайн сурчлах хэрэгтэй гэж би бодож байна. Ялангуяа сая оюутны ерөнхий сайд эхнийхээ ихтгэл дээр бол надад нэг зүйл их таалагдсан. Өмнөх ерөнхий сайдууд хэрэгтэй гэж онцолж байгаа юм байна. Нийслэлтэйгээ одоо маш нэг тамтарч ажилланаа гэж хэлж байгаа юм. Тэгээд би дотроос зур бодож байлаа. Амнаа сумын газар бас өөрийнхөө лоббиг бол бас сайн хийж байгаа юм байна гэж харж байгаа юм. Өмнө бол одоо нийслэлийн юм хорхон төлөөлөгч нар яг сул ажилтдаг байсан байхгүй юу? Одоо тэгээд ерөнхий сайд нь өөрөө тэгж хэлж байгаа гэдэг чинь би бол одоо манай нийслэлийн лобби бас нэлээд сайн явж байгаа юм байна л гэж харж байгаа. Их хурлын төвшөндөө, засгийн газрын төвшөндөө, нийслэлийн төвшөндөө нэгдмэл ийм ойлголт цолоороо байх хэрэгтэй гэдэг ийм шаардлагыг би тавьж ажиллаж байгаа. Одоо сонгогдсон байгаа, одоо сонгогдсон их хурлын 22 гишүүн байгаа. За энэ гишүүдийн дэмжлэгийг бол бас их авч байгаа. Ажиллуулж байгаа. Хоёрдугаарт засгийн газрын төвшөндөө оюурд нь одоо ерөнхий сайдтай хэрэглэх өмнө засгийн газрын хэрэглэх газрын дарга байхад нь одоо энэ өрөөнд 4-5 удаа ирж нийслэл Улаанбаатар хотод тулгундж байгаа 4-5 асуудлын талаар бид нар бол одоо барилга тогтолтын сайд Мөнхбаатар, Эрчимүүчтийн сайд Тайбанбек, зам тээврийн сайд Талтар, хууль зүйн сайд Нямбаатар, за засгийн газрын хэрэглэх газрын дарга Оюу Эрдэнэ одоо дарга бидэд бол энэ өрөөнд одоо 4-5 удаа ялангуяа бодлогын яаж реформ хийх, эрх зүйн талаас нь бид нар яаж хийх, эдийн засгаа яаж босгож ирж суурийг одоо тавьж реформ яаж хийх, захиргаа талаасаа бид нар яаж шинжлэх ин гэдэг энэ асуудлуудыг одоо багийн зохион байгуулалтаар бас ярьж ингэж одоо бас ирсэн. Энийний одоо хүчинд өнөөдөр ерөнхий сайд нь ялангуяа нийслэл Улаанбаатар хотыг бол ер нь засгийн зүгээс бол өргөж олгож ирнэ гэдгийг бол хэлчихлээ шүү дээ. Энэ өөрөө маш сайн мэдээ. Наад зөвхөн сайн мэдээ. Ягаад гэхээр за надад бол хоёр юм ойлгодлоо. Нэгд бол чи өмнөх засаг даргаанаас бол илүү мөнгөтэй за энэ ковид гэж тооцоолж байгаа тийм ээ. Ковид ингээд үлдээд байгаа юм бол зү. Асуур саяны тэр шинчилсэн хуулиар бол илүү мөнгөтэй болох юм байна. Энэ маш зөв. Дээрээс нь төр засгийн одоо хамтын ажиллагаа гэх юм уу дэмжлэг гэх юм уу өмнө нь бол тийм байгагүй шүү дээ. Хоёр тусдаа субъект юм шиг л ингээд бүх мөнгө нь аваачаад төсөв рүү авчдаг. Буцаагаад хуваарлахтаа нэг амтчгүй юучгүй нэг юм хуваарлалтдаг. Ингээд засаг дарга нарын одоо хамгийн том проблем тэр л байсан байхгүй юу? Тэгээ хот руу бүх алдаа гачихдаг. Тийм. Хот хөвчихгүй, хот болохгүй, тэр нь болохгүй. Ер нь мөнгө санхүү байхгүй учраас энэ асуудал ч ингээд хөрмөлтөгдөөл явц. Хөрмөлтөгдөөл. Бонд хэзээс гарах юм? За, бонд бол би хоёр үшаттай явна гэж харж байна. Эхний үе шаттар бол бид нар өнгөрсөн 19 оны 4 сар 5 сард Амарсайхан даргатай бас ярилцж байгаад бид нар Төв банктай бас ярилцаад Носгүй нийслэлийн орон сууцны корпорац дээр 100 тэрбумын бонд гаргасан. Энэ бонд маань өнөөдөр шинэ нийслэлийн орон сууцны корпорацын үйл ажиллагааг дэмжиж ер нь өргөд гаргаад ирсэн гэсэн. Тэгэхээр нийслэлийн орон сууцны корпорац дээр өнөөдөр Улаанбаатар хотод газар чөлөөлтөн дээр маш олон одоо хөрөнгө мөнгө зарж чөлөөлцсөн байгаа газрууд байгаа. Батуур даргын үеэсээс гэр оролтыг дэд үтчүүлэх газар гэж байсан. Дараа нь орон сууц дэд үтцийн газар болсон. Тэгээ энэ газрууд дээр байгаа нийслэлийн өмч хөрөнгүүдийг бүртгэж аваад чөлөөлсөн газруудаа одоо нийслэл дээр бүртгэж аваад
Эргээд НОСК дээр одоо бас тэр орон сууцны хороолтын төлөвлөлтүүдийг давхар хийлгэж байгаа газрууд дээр. Одоо Мөрөнгийн даваа байна, та өөрөө мэдж байгаа. За Мөрөнгийн даваа налахын наадлын одоо нөгөө орлогод нээсэн орон сууцны хөтөлбөрөөр ойлтуулсан газрууд, Цонгой хайрхан дүүргийн Баянгуулын яам, Цонгой хайрхан дүүргийн нөгөө Баян Уушгины дэд түвшинд гээд газар шилжүүлсэн 10 га орчим бас тэр байна гэдэг. Энэ мэтчил маш олон газрууд байна. Хоёр нөгөө ашиглалтын хугацаа дуусан орон сууцыг бид дахин одоо бас эргэлтэнд оруулах ажлыг бас хийх гэж байна. Эдгээр дээрээ тавьжгаад өнөөдөр бид нар юунаас төв банкнаас эхний ээлжинд 600 орчим тэрбум төгрөгний ч юм уу миний одоо ойролцоо бодож байгаа тоо л доо. Одоо яг зүгээр эцсийн байдлаар эцлэхгүй байгаа. А төгрөгтөө дүү хэмжээний одоо бонд гаргаж энэ нийслэлийн орон сууцны бодлогыг одоо дэмжих. А одоо энэ хугацаанд яг хөвгөлөр одоо нөгөө юуны үнцаасны тухай хууль хэрэгжих дагалт хуулиуд орж ирнэ тэ. Үнцаасны тухай хууль орно, төсвийн тухай хууль орно, өрийн удирдлагын тухай хуулиуд орно. За маг засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах асуудал бас ярих байна. Энэ болгоныг одоо хилдүүлж нөгөө 20 оны 1 сараас хүчин төлөвлөөр мөрдөгдөж эхлэх хуулинд нийцүүлсэн дотоод болон гадаадад үнцаас гаргах ажлууд эхлүүлж байна. За ямар ч байсан үнцаас гаргах ихтэй болчих. За 22 оноос орлогын одоо 40% нь нийслэлтэд төлрөөд ирж байна. Ер нь бол ингээд харахаар мөнгөтэй болох тийм үү? Тэр болцоонуудыг нийцсэн ба штэ. За одоо тэгээ нийслэлийн иргэдүүд бидэнд нэг хардах ирэх байдаг аа тий. Одоо за мөнгөтэй болж болно. Бүр сайн байна. А тэгээд ингээд нийслэлийн ажил явдаг энэ шилэн байж чадах уу гэдэг асуудал байгаа штэ. Тийм. За энэ бол мэдээж нэг чухал асуудал. За дараагийн нэг асуудал одоо зүгээр үе үеийн засаг дарга нар энэ залхамж чанар гэж нэг юм байна да. Одоо өмнөх засаг даргаынхаа юмнууд ингээд үүсгэхэд одоо юм яг шинээр эхэлж байгаа ч болно л да. Гэтэл ингээд нэг үүсгэхэд идэг нэг тийм хандлага анзаардаг байхгүй юу? Жишээ нь одоо би чамаас метро асуухгүй өнгөрч бас болохгүй байх гэж бодож байна. Яг одоо Батуул даргын үед бол үнэхэрийн метрог бол нэлээд сайн одоо ярьсан. За ярьсны үед бол одоо тээзүүг нь хийгдсэн. За тэгэл Батуул дарга болол Батуул дарга гарч ирээд тэр нь үүсгэсэн жишээлбэл тийм үү? Энэ тал дээр юу гэж боддгийг залхамж чанар тал дээр жишээ нь одоо сайнын аваад сарын хийж болтгүй юм чинь заавал ингэ бүх юм шинээр хийх хэрэгтэй байдаг юм болов яах юм бол төрийн залхамж чанар гэдэг бол зайшгүй байх хэрэгтэй. Өнөөдөр шинэ Улаанбаатар хот төрөө хоёрд нь одоо ерөнхийдөө хилцүүгэнд гарч байгаа шүү дээ. Алдын намын засаг, ардс намын засаг гэж баггүй. Монгол улсын засгийн газар гэж байна. Түүнтэй адил ардс намын одоо хотын захиргаа, ардын намын хотын захиргаа ийм бол байхгүй. Ер нь бол Улаанбаатар хотын захиргаа. Тийм. Ер нь бол хотын захиргааны ажилчин бол нэг намжхатдах ажил бол биш юм байна шүү дээ. Энэ чинь ажхуйн ажил биш дээ. Ер нь бол маш том ажхуй ажил. Харин тийм. Зохион байгуулах хэвээр, сайн менежер байх хэвээр, хүмүүсээ ажилуулах хэвээр, хэрэгжлэн дээр хяналтаа тавих хэвээр. Ийм л одоо ажил. Тэгээд төр хувийн ижлийн төлөвлөл, гадаадын одоо энэ олон улсын байгууллагуудтай төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх, хувийн хвшил буюу томоохон ажхуйн нэгжүүд дээрээ бас хамтарч төслүүдийг хэрэгжүүлэх, гадаадын зээл тусламжийг татж ирээд одоо энэ нийслэлийн өмчт үйлдвэрийн газруудаа бас үйл ажиллагааг дэмжих гэсэн ийм л одоо одоо ажил шүү дээ. Залхамж чанар дээр за Батуул дарга гэж ярьлаа. За амар сайхан өмчн байсан аль сайн ажлуудын үржлүүлэх гэж бодож байгаа. Одоо жишээ нь би бол зөвхөн юу гэж бодож байгаа нь Батуул даргын хэд хэдэн хийсэн ажлууд байт юм аа. За. А зөвхөн шөмжлөлтэй зүйлүүд байдаг. Ялангуяа Улаанбаатар хотыг одоо жишээ нь аялал жуулчлалын хот болгох, хүчлэгээр дэмжих, хотын нэг хувийн татвартай болгосон. А дээрэс нь одоо энэ газар та одоо зогсчтой бос ч юм уу да одоо хууль дүрмийн хүрээнд биш одоо ингээд тийм наймалцах хэлбэрээр газрын асуудал бол газар авцсан байс. Энийг бол зөвслээд бас үе шаттай шийдээд хариуцлагажуулаад бас айдаг ичээдэг болгоод эргээд одоо бас хууль хяналтын байгууллагын хараа хяналтыг иш нь оруулаад иргэд олны одоо шүүмжлүүдийг хүлээж авдаг нэг цонхны бодлого гэж янз бүрийн л одоо зүйлүүд ярдэ штэ 11 11 гэл. Гэх мэтчлэн одоо ингээд нэг тийм дэвшилттэй хариуцлагажуулсан тэр далд хэлбрээр явжсэн тэг тал одоо үйл үзүүлэгч одоо харгаруудын хийж ирсэн ажлуудыг тасалсан юм. Нөгөө талаас нь соёл урлагийн салбарт бас их тийм айгүй сайн дэмжлэг болсон шүү дээ. Найрсаг Улаанбаатар хөтөлбөрийн хөрөнгө. Одоо шинэ Найрсаг Улаанбаатар гэдэг нь өөрөө нэр нь гоё нэр шүү дээ. Тэлгүй хаа. Тэ. Энийг бол бид нар цааш нь үргэлжлүүлж. Тэр чинь азралтай Улаанбаатараас ойлцсон шүү. Улаанбаатар хотын азралтын асуудлыг ярил одоо бид нар бүх үүтө 20 жилийн төлөвлөгөө ярьж шүү. 20 жилийн төлөвлөгөөний Улаанбаатар хотыг хөгжүүлэх 2020-аас 2030 он хүртэл хөгжүүлэх 20 жилийн төлөвлөгөөний биелтийг харахаар хэдэн хүртэлгээч ичмээр ч тэр нь 29.4 хүртэл. Тэгэхээр анх жаргалтай байх уу? Байхгүй шээ. Хатгатаа 70 хүртэл. Захын иргэдээсээ гараад асуулт тэгэл ойлгомжтой шээ. Найрсаг Улаанбаатар гэдэг нь бүрийн өрөөнд энэ аялал жуулчлал, үйлчлэгний салбарыг бид дэмжих хэрэгтэй гэж бодож байна. Хотын соёлыг түгээх хэрэгтэй. Хот өөрөө уран сайхны ансамбльтай байх хэрэгтэй. Хот өөрөө урлаг талдаа бүтээл байх хэвээр хот өөрөө стандарттай байх хэвээр маш олон ажлуудыг бид нар бас хийж хэрэгжүүлэх
бэлтгэлүүдэд хангаж байгаа. Ер нь өнгөрсөн хугацаанд бол энэ амар сайхан дарга бол энэ хотын стандартын газрыг бий болгосон. Хотын стандартын газар дээр бол нэг 97 орчим одоо энэ хотын стандартын одоо бичвэрүүдүүдийг бэлдсэн байгаа. Ер нь бол өнөөдөр хэрэгжиж байгаа ажлууд, хийж байгаа ажлууд сайн юм дээр аваад явъя л гэж байгаа юм биш үү? Ер нь бол зөвийг авъя. Буруу үнэхээр буруу бол тэрийг зогсооно. Засах юм бол засаад цааш нь бас аваад явъя. Одоо энэ засах юмнууд гэр хорооллыг одоо орон суучлах. Одоо орлог нийцсэн орон сууц, ногоон орон сууц гэдэг эн чинь засаад сайжраад яваад байгаа шүү дээ. Түүнийг огт хайж байгаа зүйл ерөөсөө байхгүй. Тэгэхээр одоо тэр чөлөөлцөн байгаа газрууд дээр бид орон сууцны нөгөө орлого төсөө орон сууцаа явуулах хэрэгтэй байна. Ногоон орон сууцаа явуулах хэрэгтэй байна. Түрээслээд өмчлөх хэлбэрийн орон сууцуудаа явуулах хэрэгтэй байна гэл. Тэгэхээр бидэнд бол энийг хийхэд нэг талаасаа юу гэхээр ерөөсөө мөнгө хэрэгтэй байна. Тэг би энэ самбар дээр нэг хэдийн бас нэг том самбар бэлдсэн байх. Харин тайлбарлах гэдэг юм байна шүү дээ. Тэр юм нэг зүүн шинжилгээтэй холбоотой асуудлаар яг хотод одоо жишээ нь цагдаа болж 100 хоног дээр яг юу хийх юм бэ гэдэг хүмүүс бас харж байгаа юм мэдэх байна. За нэгдүгээр тал мэдээж энэ өөрийн чинь хилдэг энэ ковид тэ ковид 19 буюу одоо энэ цар тахал. Энэ бол одоо анхаарал татсан бастал гарцаа авахгүй юм уу? Энийн нөгөө талд нь юу гэвэл тэгэхээр эдийн засаг нэмэх нь нийгэм. Энийг бид нэмэхдээ яах хэв том бай гэдэг ийм одоо том бодлогын юмтыг бид нар ярих хэвээр болов уу гэж дотор бодоод байгаа. Хоёр тэгвэл өнгөрсөн 30 жилийн хугацаанд дөрөв би хийж хэрэгжүүлгээс нэг ажлыг том хэллээ шүү дээ. Их зөв. Тэгээд ерөөсөө л энэ бол Монгол улсын нийслэл илүү бий дааж анаа л гэсэн үг шүү дээ. Нэг үүрэг хэлэхэд тийм үү? Тийм. Нийслэл Улаанбаатар хотын ерөөсөө л их зөв. Наач мал том шинжилгээ хийсэн ба шүү. Эх зүүн үнц. Энийн ард юу орох юм гэхээр саний миний хэлдэг нэг жий болж орч очоо. Тийм байна. Нэг жий бол. За энэнийс салгаад бол нийслэлийн эх зүүн байдлын тухай та хууль. Одоо өргөн барьж байна. Үзэл өрнөлтийн бэлтгэсэн хуулийн юунуудыг төслүүдийг бүгдийг багцлалтанд орсон юм уу? Орсон. Харин ч хаврын чуулганы хилцэх асуудлын 4 бүнө 5 дээр байж байгаа. Тийм үү? Тэгэхээр одоо нөгөө сая яг өргөн үзэл өрнөлтийн оролцоог өнгөхлөөр нөгөө хэрэглэгийн дарга чинь болох нь тодорхойгүй. Тэгэхээр одоо Нямдаржгаа болон Нямбаатар хоёрт үзэл өрнөлтөөр үйлдэл гэж өгөөд. За засгийн газрын оролт тогтоолоо гаргуулад эргээд энэ чуулганы завсарлагаанаар их хурлын дарга одоо өргөн барьхаар хилцсэн байна. За ингээд ер нь бол нийслэл эрх зүйн үндэстэй холбоотой энэ хоёр хууль орчлоор дагаад одоо жишээ нь хот хуулийн тухай хууль, хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль, газар зохион байгуулалтын тухай хууль, газрын хуулиудгээ дагалдах бараг 27 орчим байгаа их нийслэлтэй хамааралтай. Орчим энэ хуулийн нэмэлт өөрчлөлт одоо орно аа хотод. За эдгээр цогцоороо нийлж ийж өнөөдөр Улаанбаатар хотын нийгэм эдийн засаг ирээдүйн 30 жилд ямар ах вэ гэдэг сурч өөр эндээс гарч ирэх. Манай аавч одоо бидний хүүхэд багтал. За бидний хүүхэд багтаа бол одоо шин тэ нөгөө нэхий дэлэмсөөл. За ингээл морь мал ахва амьдралаа зохицуулаад тэр одоо даарахлаараа одоо шин ингээд өвөл юу намар орой болгох хэрэг болохоор нөхрийн баасан дөргишгэл хөлөөд улаасуулдаг байсан. Бид бол тийм амьдралыг одоо бас туулж ирсэн. Та нар бол одоо тийм хатууч хэрэгтэй. Тэгээ хүүхэд багт юу гэж боддог вэ гэхэлээ тийм амьдралын төсөл багт баг. Долоосрын гол замаар гэж ярьж ирсэн байх тийм үү? Юу тэгж ирдэг биш. Яг үзээ гар мал мал л тийг ин гэж бүх ээж авахгүй тэгдэг байсан. Бид бол тийм амьдралыг туулжсэн бидний үе тийм байсан гэдэг. Тэгэхээр яг тэр төсөөлөл болохоор надд бол яг буудаг байхгүй. А тэгэхээр би ч нөгөө 80-аад оны үеийн Улаанбаатар хотын иргэн болсон. Тэгээ чи илүү одоо тийм подизнда өссөн. А подизнда өссөн гитар метаар сонсоод ангийн хүмүүстээ тэргээр чин зугаалдаг найрлдаг аа. Нэг ийм байдалтай байсан учраас төсөөлөлөөсөө бууж өгдөг. Тэгэхээр Улаанбаатар хот бол би юу төсөлж байгаа юм гэхэлээ залуусын хот юм аа гэж. Тэгвэл залуустай чиглэсэн бодлого байх нь л гэж ойлгож байна. Мач. Тэгэхээр эд чинь ер нь хөгжлөөрөө бүх мэдээллүүдийг авдаг сувгууд нь дэлхийн хөгжилтэй хөл нийлүүлээд урагшаа алхацсан. Бидний мдэггүй мэдхгүй байгаа зүйлүүдийг аль хэдийн мэдчих. Гэхдээ эд чинь шал өөр ертөнцид амьдрд юм байлээ. Тэгэхээр би хотоо ямар одоо залуус Улаанбаатар хот бол залуусын хот байхгүй гэж энэ тавтгаад байгаа чинь. Бид ирээдүйн Улаанбаатарыг хийхин төлөө хотын бодлого юм аа гэж. Одоо өнөөдөр чи 2021 он мөн үү? Бид 2000 одоо жишээ нь 40 онд ямар байх юм бэ гэдэг төсөөл. Энэ төсөөл рүү явах шүү дээ. 20 жилийн дараа ямар байх вэ?
20 жилийн дараа бидний үеийн генерашны хүүхдүүд зүрхээ 40-тэй болчихсон байх юм шиг тийм. Тэгэхээр 20 жилийн Улаанбаатар руу бид нэр хотын төлөвлөлтөд явуулъя. 20 жилийн Улаанбаатар руу бид нэр одоо хөгжлийн бодлого явуулъя. 20 жилийн Улаанбаатар руу тэр уран сайхандлаг ансамблтай хот орчин үеийн шийдэлтэй ногоон химнэлттэй тийм үр дүнтэй тийм тийм шүү. Тийм дэлхийн Улаанбаатар хот бол одоо жишээ нь дэлхийн хот болох ёстой л гэж. Яруусо ийм шаардлага тавьчих. Дэлхийн хот бол Улаанбаатар хот байна гэж. Одоо залуучуудын хүсэж байгаа юм чинь. Яруусо ийм дэлхийн хот байхын тулд дэлхийн стандартыг өсөж байгаа шүү. Яг. Яруусо тэрлүүл бид нэр одоо зорилгоо одоо болгож явна. Ирээдүйн залуусаа одоо бэлтгэсэн. Тэдэндээ нийцсэн Улаанбаатар хот байх ёстой гэдэг ийм бүр том бодлого одоо явах ёстой гэж бодож байгаа. Тэр ерөнхийдөө тийм сүгэнд бол залуус 1 2 3 хороол. Замн дээрээс нь цахин бодлого гэдэг нөгөө мэдээллийн ил тод нээлттэй байдал. Ялангуяа худалдаа авахтай тендертэй за Улаанбаатар хотдлын газартай холбоотой асуудал, байшин барих зөвшөөрөлтэй холбоотой асуудлуудыг бүгдийг нь одоо энэ цахин бодлогын яам байгуулна. Энд нь бид нар бэлдээд системтэйгээр одоо бүгдийг нь ил тод болгоод ингээд ирвэл та бидний нүдэнд харагдахгүй нөгөө хар гар авчихсан бол одоо энд утгаараа байхгүй болно. Ширийн дорхон бүгд ширийн дээр болно. Тий, дарга нар буруутай гэдэг боловчиг ер нь бол нийт Улаанбаатар хотод богшсон, бугалсан, гуй уугийн дарга нарыг асуудалд оруулдаг энэ нөхцөлд бол ерөөсө дунд тушаалын нүдэн тарагддггүй хар гарууд байгаа. Нүдэн тарагддаг үл үзүүдэгч. Тэрийгэ сурцтай хийнэ. Тэгээд тушаа шийдвэрийг одоо дагуулна. Жишээ нэг жишээ авал л баш. Одоо энэ ялангуяа энэ засаглал бэхжүүлэх чадварыг хөгжүүлэх гэдэг хамгийн сүүлийн энэ жишээн дээр аваад үзэхэд намаг ажил авсанс хойш ерөөсөө энэ газартай холбоотой цахимжуудыг төргөн шуурхаа гаргаа. Иргэдийн маш олон хүсэлтүүд ирж байна. Тийм учраас та нар удаахгүйгээр дор дор нь одоо тэр ном журмынхын дагуу хуулийнхын үрээн оруулж ирэх хурдан гаргаа. За хурдан гаргаад ингээ явангуут дараа нь ямар яриас чихэн сонсогдсон гэхэлэр тий нөгөө юм чи өгсөн учраас ингээ хурдан гаргаж байгаа гэж. Мөн. Тэр ийм утгагүй байдал энэ доод дунд болон доочтон та байгаад байна. Тэгэхээр энийг цэвэрлэхин тул бид нэр цахим болгохоос үр арга байхгүй. Нэг хүнтэй хариуцлага гэж болно. Энэ чинь бүр бүлэглэл биш нэг өсчихс. Тэгээ уу уугийн хотын дарга нарын уу уугийн удирдлагуудыг дандаа одоо тийм муу нэрийн зүйлэгдэг, өөрсдөө ард нь сууж үлддэг тийм одоо харахнууд бол энэ хотод бол их байгаад байна. Тэгэхээр энийг бол одоо бид нэр зэгцлэх ёстой гэж. Тиймийн тулд эхлээд энэ засаглал бэхжүүлэх чадвар хөгжүүлэх тал дээр бүр онцгой анхаарч одоо явна. Цахим бодлого бүгд системтэйгээр одоо хөгжүүлэх цахим бодлогын яамтаа уялдуулаад нийт Улаанбаатар хотын одоо инновац технологийн газар хариуцсан одоо оролцогчдоор залуу хүн ирсэн байгаа. Хот төлөв болох хэрэгтэй. Бид бол дэлхийн хөгжлийг л ярих хэрэгтэй. Тийм учраас Улаанбаатар хотыг дэлхийн стандарт одоо тэнцсэн нэг хот Улаанбаатар хот нь болж гарч ирэх хэрэгтэй юм байна гэж. Улаанбаатар хотыг бид нэр шаарлагд нэтсэн орчин үеийн шийдвэрхүү ийм одоо хот байх хэрэгтэй гэж. Яг энэ залуус хүүхдэд одоо ээлтэй одоо Улаанбаатар хотыг одоо бид нар бий болох хэрэгтэй. Ногоон гэдэг нь өөрөө ариулын химнэлт. За дээрэс нь байгаль орчинд ээлтэй. За одоо шин дизель автобус яваад байх нь одоо хотод хэрэггүй гэж би бодож байна. Тийм учраас энэ бол цахилгаан одоо төвөөр явдаг. Одоо Tesla гэж дэлхийд дээр одоо номер 1 болчихсон бүгд одоо автомашиныг байгаль орчинд ээлтэй болгох, байгаль орчинд хор хөхийг учруулдаг, хөнөөл тарьдаг ийм одоо автомашинаар одоо цэнгэлж байна. Нийтийн төвөрлөлт тийм багчаа гэж. Зардал нь одоо шин тийм багчаа гэж бодож байна. Зардал нь бол бараг энэ дизелээс 10 дахин бага. Тэр химнэлттэй, байгаль орчинд ээлтэй, хөвгт залуучуудад ая тухтай аюулгүй шаарлагд нийцсэн ийм одоо Улаанбаатар хотын нэг хэсгүү зүгээр нийтийн төвөрийн жишээ авах. За тэгээ орон сууц, гэрэл түүлэг тэр хүрээлэн байгаа орчны тогтцолтын асуудал, ая тухтай тогтоо байдал хүссэн тийм одоо төлөвлөлтийг одоо хийж Улаанбаатар хотод хөгжүүлэх ёстой гэж бид өөрөө бодож байгаа. Ногоон эдийн засаг гэж яриад байгаа шүү дээ. Тийм, ногоон эдийн засаг гэж байна. Тийм. Ер нь яг манайх нөгөө ногоон гэхээр нэг ногоон байгууллагын барихыг л ногоон гэж ойлгодог байх шүү дээ. Шал өөр ойлголт. Шал өөр ойлголт гэхгүй. Шал өөр ойлголт. Хоёрт аюулгүй одоо ээлтэй орчин гэж энэ их чухал. Автобус нь одоо тогтоо, тийм яг стандарт шаардлагад нийцсэн цэвэрхэн, дээрэс нь охид хөвгүүд оройн цагаар одоо ингээд гудамжаар алхахад аюулгүй одоо тайван байх ёстой нөхцөлийг бүрдүүлж өгөөч. Ногоон байгууламжийн хэмжээг нэмэгдүүлээч. Номын сан болон орчин үеийн шийдэлтэй одоо хүүхд залууч чөлөө цага өнгөрөөх тийм одоо соёлын түгээх газрыг бас нээж өгөөч. Гэсэн ийм хүсэлтүүд маш их ирж байгаа учраас бидний аюулгүй ээлтэй орчин гэдэг дээр бол онцгой авчиж байгаа. Одоо Токиод жишээлбэл Токиотын үрэ сумыг сонжтой. Токиотын үрэ болохоор эмэгтэй хүн Токиотын альч дүүрэгт альч гудамжинд явхад аюулгүй байна л гэдэг ийм үрэт өрөөтэй байхгүй. Тий. Тэгэж одоо яг наад залууч нь ийм хүсэлж шүү дээ. Тэр энийг дахиад юу хэрэгтэй гэхээр бид нар яг аюулгүй газар аюултай газар нь одоо хаана байгаа даа?
Ээлгүй газрын хаана байгаа гэдгийг л ер нь яг мэрэгжлийн хяналтанд туслууд яваа л. Гэхдээ яг цэвэр энийг хийдэг судалгаа шинжилгээний баг одоо байх хэрэгтэй байна. Хүмүүс байх хэрэгтэй байна. Судалгаан дээр суулж идэг. Жишээ нь нийт Улаанбаатар хотод одоо шаарлахтай ялангуяа энэ чинь өнгөрсөн хугацаанд бид нэгэ төсөөлө бодоод мэдээллүүдийг аваад харьцуулаад өгүүлтгээд үзэхээр л одоо шин тэр нөгөө барилга барих гэсэн үрцэн ус нөхөн дотор ус төрч хөөгч ивэд өгцөн асуудал гарч байна. Дээрээс нь тогон цохолоод одоо бас нэг нас орсон асуудал гарч байна. Гэрэл түлэгмөө уулзраас автомашины осол аваатаараа эндсэн асуудлууд дараагаасаа гарч байна. За гээд гих мэтэл маш олон асуудал байгаа учраас энэ аюулгүй иргэдийн аюулгүй одоо байдлын агентлаг гэж байх хэрэгтэй байна гэж. Тэр бол тий, тэр бол очиж одоо аюултай газар нь очиж улаан дарцгаа хатгаад тэр GPS-ээр нөгөө цэгийг оруулаад эргээд нөгөө очиж тэрийг аюулгүй болох хүмүүсд нь яг тэр газруудаар нь очиод аюулгүй одоо тийм осолгүй тэр газар мазрын тэгшлэх мэгшлэх тэр одоо шин том өндөр хүчлийн шугам могон осолтой тэрийг нь одоо яг стандарт норм нормативээр хэвийн болгох ажлуудыг хийх маш чухал юм агентлаг гэж бодож байгаа. Тэгээ маш нэг толботой ажиллах хэрэгтэй байна. Надад хэлэлцэж байна. Ерөөсөө тэгнэ. Тэндээ шүүмжлүүд маш их ирнэ. Хүсэлтүүд маш их ирнэ. Тэрийг бол одоо яг цахимаар бүгдийг аваад шуурхай ажиллах хэрэгтэй. За илүү нээлттэй одоо ил тат болно гэж. Энд дээр түрүүний миний ярьдаг нөгөө барилгын зөвшөөрөл газартай холбоотой асуудал бол эц төгсөлгүй маргаан болдог. Тэгээ удирдах шиг улсууд нь шийдвэр гарангууд доорж дундуур нь юм шаргуулдаг. Эсвэл асуудлыг хөндрүүлдэг ч юм уу. А эсвэл нөгөө улсуудтайгаа тохирчод өгөн гол хурдан явчихна гэл ингээ хүний нэр худалдаж иддэг. Ийм улсууд дээр бид нар бол илүү одоо бас анхаарал татуул. Наадсан бол хэцүү байж л гэхдээ зайлшгүй хийхээсээр арга байхгүй. Хийчих өнөөдөр бид нар энэ хотч болох гэдэг юм шүү дээ. Дэлхийн хот. За замын төвчрлийг бол системтэйгээр одоо бууруулах ажлыг хийнэ. Энэ зөвхөн одоо шинэ автомашины тоо хязгаарлалт нь ч юм уу унаж байгаа автомашин эзэмшиж байгаа улсуудын тоон дээр одоо бид нар яриад байгаа асуудал биш юм байна. Энэ дүнд маш олон одоо юунууд орно. Ялангуяа энэ иргэний бүртгэлийг одоо бид нар дахин одоо нөгөө хаягчлтын одоо цахин говтой холбоотойгоор хаягчлтыг яг бүрдүүлжүүлж тухайн хорооны иргэнийг одоо бүрдүүлжүүлэх ажлыг эхлүүлж байна. За дээрээс нь замын төвчлэлтэй холбоотойс нөгөө хяналтын системүүд ажиллана, камерын системүүд ажиллана. За автомашины одоо зүгүүр болно, бусад одоо энэ Улаанбаатар хотын их тойр буюу 4-р тойр гэж ярьж байгаа. Энийг одоо хийх ажлуудыг төлөвлөгөөнүүдийг гаргаж байна. Хэд бараг Батбул даргын үед байхад нөгөө гудамж төсөл төр чинь 6-7 нөхөн гарцд байсан. Одоо тэрийг эрчимжүүлж оруулж байна. За замын төвчрлийн асуудал дээр та түрүү ярьжсэн дээр метроны асуудал гэх төслүүд нийтийн тээврийг зайлшгүй сайжруулж хийж явах хэрэгтэй. Хамгийн эхэнд одоо супер одоо хэлбэр нь бол метро уулзалтаа гарцаа байхгүй. Тэгээ Японы элчин сайдтай уулзлаа. JICA-гийнхантай өдөр болго уулзж байгаа. А дээрэс нь Япон улс бол сая манай энэ шинэ дэлхийн хосны буудалд бол ороод бас төсөл хэрэгжүүлээд дууссан. Дараагийн том төсөл бол ерөөс метро юм байна гэдэг. Ингээд элчин сайдын төвшөнд нь одоо бид нар ярилцаад JICA-тай бол манай энэ хариуцж байгаа доцрын дарга бол нэлээд сайн ажиллаж байгаа. Яг энэ дээр би нэг хэлчихэе. Чамаг засаг дарга байгаас байхдаа Японы одоо JICA-хан хамтарч ажиллаж байгаа гэж ярьлаа шүү дээ. Тэр үднээс Саппород нэг ажиллаараа гэж хүсэж байгаа. Саппоро бол нөгөө яг Улаанбаатартай адилхан бүсд байдаг. Бас Хүүтэн хамгийн хойдлох нь томоод шүү дээ. Тэгээ Саппорогийнхны тэр нийтийн тээврээ шийдсэн шийдэл нь яг Улаанбаатар тохирох тийм шийдэл байгаа байхгүй юу? Тэр энэ хүн дээр ажиллахад тэнд болчиход үзээрэй гэж байна. Тэр нэг түнийлийн системээр бүх юм шийдтсэн. Одоо зүгээр яг цамц ингээд цагаан цамцтай залуучууд хар үйл ингээд метро дотор цүнхээ хөрч явж байгаа байхгүй юу? Гадаагаар ямар шаардлагагүй бүх юм түнээр шийдэгдсэн. Тийм сонио хатсан байл шүү. Тийш нэг явах хэрэгтэй. Бид нар метрог бол эхлүүлэх ёстой. Бид нар заавал хийх ёстой. Сая 500 мянган хүнтэй Улаанбаатар одоогөр ойролцоо тооцоолоор бодоход бол 2040 он гэхэд бүгд 200 мянга орчим болох юм билэ. Тэгэхээр бид одоо бол энийг хийж эхлүүлэх ёстой. Метро бүтээн байгуулалтын ажил гэдэг нь та өөрөө мэдж байгаа. Зүгээр нэг жилийн дотор, хоёр жилийн дотор шийдэл юм гарчдаг асуудал ерөөс огтос биш. Энэ нь том бүтээн байгуулалт. А тэгээд Улаанбаатар хотын хөгжилд маш том түлхэц авчирна гэж бодож байгаа. А нийтийн тээвэр дээр бас давхар автобус явна. Таксиг одоо жишээ нь бас цахилгаан таксинууд явах хэвээр. Тийм ээ. Ингэж ийж одоо бид нар зардлаа тооцож, аюулгүй байдлаа тооцож, эдийн засгаа бас бодох хэвээр байгаа. Хэмнэлтэй байх хэвээр. Одоо нэг хэмнэлт гэдэг нь манайхан цавчаа гэдээ ойлгочиход байгаа шүү. Тэгэхээр бид нэг ариулын химэлт гэдэг юм ийг бол энэ дээр заавал гарах хэрэгтэй. Энэ бол улсын мөнгө, татвар төлөгч нарын мөнгө. Тийм учраас энийг бид нэр үр дүндээ ариулын химэлттэй тооцоо судалгаатай хийж л одоо энэ төгжрэлтэй холбоотой асуудлыг системтэй үе шаттайгаар одоо бууруулах ажлыг хийн. Ер нь бол одоо 13 км цагийн хурдтайгаар хотын хөдөлгөөн дунд шар явж байгаа. За бид нэр маш олон одоо ажлуудыг судалгаанууд хийж байгаа. JICA-та метрон дээр за бас
үндэсний хэмжээний томоохон компаниудтай бид нэр Улаанбаатар хотын 4-р тойрог, 3-р тойрог. А наач концессор гэж нэг яригдчихсэн тийм үү? Тэгээс Сэлби хортны зам яригдчих байна. За нөгөө бараг 7 одоо нөхөн гарцууд яригдчих байна. А шууд дээгүүр дээгүүр олон хөлтцөө тамийн уулзуур, туулын хортны зам чинь нөгөө их тойрог дотор орчин. Тэгээ энэ болгоныг бид нар судалгаатай хийгээд одоо хоёр дүн нэгшээд бас танилцуулахар бол бэлдэж байгаа. За энэ рүү нөгөө нэг концессор хийх хөрөнгө оруулалтыг томоохон аж ахуй нэгжүүд нь бэлэн болцсон байна. Одоо төслөө өгөөд урдчсан тэзүүн дээрээ суугаад ажлаа одоо 6 цагт эхлүүлээ гэдэг юм төлөвлөгөөтэй явж байгаа. Төгжрөл дээр. За метроны төсөл дээр бид нар бол тэзүүн дээр нэг 3-4 тэрбум төгрөг тавьсан байгаа. Урдчлаа. Тэгэхээр жагийн тэз бол хийцэн шүү дээ. А энийг ахаа сайжруулах юм биш, шинжлэх юм биш. Тийм. За бизнес тата видасан олон талхуурт одоо юм эдийн засгт хатуулна гэж. Бизнес тата гэдэг нь одоо бид нар энэ хувийн хвчлээ та одоо бүр хөгжүүлэн дэмжих хэрэгтэй. Та мэдэндээ нэг модыг хэлсүүгээд шүү дээ. Ер нь ямар газар хөгждөг юм бэ гэж. Ямар газар хөгждөг юм бэ гэж. Тэгэхээр тэр Гушарат мужийн одоо амбан захирагч багтаа тэнд хөрөнгө оруулагч нарыг бол бүгдийн ингэж бүгдийн тэмцэл татсан баг. Тэгээд тэр муж нь бол одоо энэ төгтөй бараг нэг үе хоёр хөрөнгө оруулалт хөгжлөөр одоо цойлоо гараад ирсэн. Тэгээд шалтгаан нь юу байсан бэ гэхээр модигийн хэлснэг алдартай өгөөд нь шүү дээ. Ямар газар хөгждөг юм бэ гэд модигоос асуухад нөхөр юу гэж хэлсэн гэхээр хөрөнгө оруулагч нарыг бурхны илч мэд хүлээж авдаг газар хөгждөг юм аа гэж. Манайхч одоо яг эсэргээр байгаа шүү дээ. Манайх чөтгөр шиг хөгж байгаа шүү дээ. Чөтгөр шиг хад үзтiin. Тэгэхээр бид нар бол бизнес тата орчин Улаанбаатар хотод өөрө бүрдүүлэх хэрэгтэй. Энэ одоо жижиг бизнес эрхлэх гэж байгаа одоо шинэ өөрийнхөө хүслээр буудаа хийх гэж нөө ойдлоо хийх гэж байгаа цааны худалдаа арилжаа хийх гэж байгаа улсуудыг бол манай улс нийслэл Улаанбаатар хотын хамгийн газар мэрэгжлийн хамт цагдаа хуулийн байгууллагууд за дүүрэг орн утгын сайн шатлсан байгууллагууд бүгд очиж дарамтлалтай. Тэр зөвхөн одоо би жишээлбэл үлгэрийн байгууллага олон жил энийг хална гэж байгаа. Энийг энэ дээр хална. Яг зөв. Хална. Тийм учраас хоёр хон шаардлага тавина гэж байна. Нэгдүгээр эрүүл байх хэрэгтэй. Эрүүл ахуй. Яг стандарттай энэ олон улсын дэлхийн хот байх хэрэгтэй. Хоёрдугаар аюулгүй байх хэрэгтэй. Энэ хоёр шаардлага тавиад бусдын чөлөөлж. Тэгэхээр Улаанбаатар хотын иргэдүүд одоо бизнес тата байх, бие даасан байх үднээс хөдөлмөр эрхлэлтэд. Хөдөлмөр эрхлэл. Бизнес эрхлэх. Ажлын байр. Тийм шуналтай байгаа ч л. Халамжийн шунлаасаа бизнес эрхлэх шунд руу орё. Тэгжээ шийдвүүлэх хамтын бүтэцлэр хотынхаа асуудлуудыг бас ярина. Бид ч гэсэн дэмжинэ. Нөхдүүд маань ч гэсэн өөрсдөө бас ажиллаад үг. Шаарлалтаа одоо ямар зүйл байна? Хотын зүгээс шаарлалтаа зүйл байвал бид бүх талаас нь дэмжиж. Тэгээ олон талаар тоо хөгжлийн бодлого гэдэг. За дараагийн талаарын орлогот нийцсэн орон сууц буюу ногоон орон сууц Улаанбаатар гэж. За энэ орлогот нийцсэн гэхэлэр хүмүүс зөвхөн орлогын төвшинг 700 мянгаас доош орлоготой хүмүүс л өхөмж шиг болоод үгүй ээ. Төвшин төвшөндөө орлого явж байгаа учраас жишээ нь өөрсдийнхөө орлогот л нийцж байгаа тэр орон сууцтай сонголтоо хийгээд аваачаа л гэсэн. Таун хаус байж болно. Хаус хүн ороллууд, гэр ороллын одоо тий нөгөө дэд үтсийн татаа дүнгууд хаус оруулч байж болно. Тэр төлөвлөлтийн харин нэгдсэн байдлаар хотын ерөнхий төлөвлөгөөний газар одоо хийж өгөөд яг зураг төслийн гаргаж өгөөд ингээд нэгдсэн зохион байгуулалтаар хийх. Тэнд нь сургууль, цэцэрлэг, ах уу үйлчилгээ, за номын сан одоо өр юу гэдэг шаардлагатай, хүний хэрэгцээнд шаардлагатай ийм одоо орон сууцны бодлогыг бол хотод өрнө гэж. Ерөнхий сайдын хэлсэн үгэнд байгаа нь залуусны 2 3 гэдэг. Бүгдээрээ ийм төлөвлөлтөөр явах юм. Гол зохион байгуулах ажлынуд нийслэл Улаанбаатар хот хэрэгжилтэн дээр хяналтаа тавьж үйл ажиллагааг цааш нь бодвол мэдчилжүүлэх хэрэгтэй. За засаг бэхжүүл чадвархыг хөгжүүлнэ гэж. За энэ бол хамгийн чухал. Одоо энд орж ирээд Улаанбаатар хотын энэ даргын энэ одоо хариуцлагатай ажил дээр орж ирээд нэг л юм дээр л одоо сэтгэл үүссэн. Засаглалын хувьд бид нэр бол одоо ер нь ямар болчих юм бэ? Хоёр дахь нь боловсон хүчний чадвархын хувьд бол одоо ямар болчих юм? Сулраалах. 2008-12 онд нийслэл иргэдийн хурал төлөөлөгчөөр сонгогдоод ажиллаж байхад тэр үед л засаглал өнөхөр сайн байсан. Дараа нь 12-16 онд бас бэхжүүлэл ингээл яваал ингээл явах тусам сулраад. Тэр энэ юутай холбоотой юм гэхээр ерөөсөө энэ төрийн алб гэдэг бол нэг талаас нь одоо биш бас нэг тийм урамшууллын системээр явах юм уу? Цалингийн урамшууллын хариуцлагын яаж тооцох юм? Тэр шатлалын одоо мэрэсэрчмэр нь яаж явуулах юм? Чаддаг чаддаг газар нь чаддаг хүмүүсийн байлгамаар хариуцлагатай. Тэгээд засаглал бэхжүүлэхдээ наад захын одоо шин та над руу залгалаа гэхэд нийс Улаанбаатар хотын захирах сумын азар байна аа би танд дуурцлах уу гэж утсаа авчих хэвчээ. Ман байна уу гэж авдаш. Одоо зүгээр байна уу? Аа байхгүй. Хинтээ яриад байгаа нь мэдэхдэггүй ирэх холбоо байхгүй хариуцлага байхгүй. Мэргэжилтэн утсаа бас тэгж авах хэвчээ. Аан зөө. Байна уу гэх тээ Улаанбаатар хотын одоо газар зохион байгуулалтын мэргэжилтэн одоо од байна аа. Би танд дуугаар тусалах бай. Нөгөө хүн дэш итгэлтэй эргээд одоо хүсэлтийн тэмдэглэж авна. А эргээд нөгөө хүн хэрвээ тэр 14 өдрийн хугацаанд хариу өгөхгүй л асуудлаа эргэж тавих. Нэр устаа учраас. А хариуцж байгаа мэрэгчлэлтэн өөрөө ч гэсэн хариуцлага болох. Хотын ажил урагшлах хэрэгтэй.
гэсэн ийм одоо байдлаар бид нар ерөнхий одоо энэ 9 асуултыг дэвшүүлээд ингээд эрэх дүрмжилт одоо ажлуудаа төлөвлөж тооцчихъя. За зүгээр хотын одоо хот төлөвлөлттэй холбоотой хотын энэ хот нийтийн ажлуудтай холбоотой ажлууд бол ядгаараа бүх ажлууд явна шүү дээ. Эдгэрийг хийгээ бусд нь явахгүй юм шиг бас ойлгочих бас болохгүй байгаа. Хотын ажил амьдрал гэдэг нь өөрөө маш их ажил учраас залдгүй явдаг ажил. Бүгд тасралтгүй юм. Залгам чанар хатгалаа. Зя ямар ч байсан чамагч нь одоо энэ нийслэлийн засаг дарга хэмээх нэр үндтэй энэ ажил авснаас хойш чимээгүй алга болчлоо гэдээ хэлсэн. Одоо ингээд сонссон чинь бол алга болоогүй юм байна. Зүгээр энийг ингээд харин сайн сурталч тастай байхгүй юу? За ямар ч байсан нийслэл маань бол өмнөх засаг даргаудыг бодвол илүү мөнгөтэй болох юм байна. Энэ бол одоо маш чухал. Тэгээд одоо энэ дэшүүлж байгаа энэ 9 ажил чинь ингээд засах хаос ингээд аргад үнхээрийн ихтэл өмжил төрж ийн л та. Тийм учраас амаргүй. Эний чинь бол хийхэд бол үнхээр мөнгө хэрэгтэй. Тэгээд 100 хоногийнхаа дотор чи миний ойлгосоор одоо хамгийн чухал одоо ажил хийцэн байна шүү дээ. Энэ түрүүн хэлжсэн те 40% нь одоо нэгжийн хөлийн те. За тэгээд концесс байна. Нийслэлийн төсөв бол бараг чи тооцоолоор бол 2 дахин болж байгаа шиг байна. Тэгээд 100 дотор одоо энэ бүх зүйлээ ингээд шинжлэх ухаанчаар судалгаа юм уу одоо хийгээд ингээд гаргаж байгаа юм байна шүү дээ. Тэр үнэхээр юм амаргүй л дээ. Тэгэд надаа энэ дэлхийн хот болох тэр дундаа залуучуудын хот болох гэдэг энэ концепт чинь бол үнэхээр маш таалагдчихэ. Яг тэр Улаанбаатар бол тэргүй залуучууд яваа. За тэгэд үнэхээр энэ олон зорилтуудыг яг шинжлэх ухаанч байдлаар маш их тооцоолтой хунаг баг бол хийсэн нь эндээс харагдчихэ. Тэгэд ахиха 2 жилийн дараа өрөөрэй. Тэгэд энэ самбарын чинь би одоо зургийг авъя. Тэгэд Юу юм бийлсэн байна, юу юм бийлээгүй байна. За ямар ч байсан надаа нэг ямар ихтэй өмнөлт төрсөн гэхээр альва нэгэн байшин барилга барихын тулд фундаментаа маш зөв тавих шаардлагатай байдаг шүү дээ. Яг энэ фундаментийг бол одоо зөв тавьж эхэлж байгаа юм байна гэж бодож байна. Энд чинь ерөөсөө мөнгө санхүү байхгүй юу? Тийм үү? Энд чинь мөнгө оруулах байхгүй юу? Хамгийн чухал зүйл чинь энэ. Үеийн засаг дарганы хийж чадаагүй зүйлийг бол энэ 100 оны дотор хийсэн гэхээр надад наач бол үнэхээр сайхан санагдаж байна. За тэгээд түүтэй амжилтсэн. Баярлалаа танд. Тэгээ 2 жилийн дараа бас таныг ураад хийсэн зарим нэг ажлуудаас бас танилцуулаад явна. Тэгээ юу нь болов юу нь болоогүй гэдэг. За. За баярлалаа.